хамгийн гэгээлэг ертөнц үзэж харсан мэдсэн сурсанаа бяцхан зүрхэндээ тээж авдаг багчуудын хүсэл мөрөөдөл хязгааргүй. Тэрл гэгээлэг ертөнцөө цаасан дээр буулгаж зураг зурх хүүхдийн авьяас дуусахгүй. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан Муудра Арт Клуб авьяаслаг багчуудынхаа зурсан зургаар үзэсгэлэн гаргажээ. 3 дахь жилдээ гарч буй үзэсгэлэнд 3-аас 12 насны хүүхдүүдийн бүтээл тавигдсан байна. Усан будаг, тосон будаг, акрилик, цаас, баримлын шавар гэд төрөл бүрийн арга хэрэгслэр зурсан зургуудаа дэлгэн тавьсан байлаа. Үсэг сураагүйч өнг ялгаж сурсан 3-4 настай бяцхан хүүхдүүдийн гайхалтай бүтээлүүд тавигдсан байлаа. Өөрийгөө танилцуулаарай, хэн гэдэг вэ? Гэр. Хэдэн настай вэ? 4 настай. За, өнөөдөр зураг зураад үзэсгэлэн гаргасан байж тэ, тийм ээ? Тийм. Ямар зураг зурсан юм? Яг аа анаага өөрийгөө дуугаа. За, заагаад ярьчих. Аль нь аав нээж нь юм бэ? Эм анаа анаа манай гэр бүлийнхэнд хайртай юу? Хайртай. Хайртай хүмүүсээ зурсан юм байна шүү дээ, тийм ээ? Тийм. Гэр бүлээрээ таад юу хийдэг вэ? Дайр тоглодог. Агаа маань хоолоо идэг. Тэгээ бас агаа гэртээ хичээлээ хийдэг. Чи гэртээ юу хийдэг вэ? Зурбаа дуурдаг, бас тоглодог. Зураг зурх дуртай юм уу? Айдавдаа хайртай шүү. Ата ямар зургаараа энэ үзэсгэлэнд оролцож байгаа? Аяг. Гараараа зурсан юм уу тавиад? Тийм. Хийхийн нэг зурсан. Тийм ээж, энэ би. Ээч, охин хоёр унаг юм уу? Аха. Зураг зурхыг хэн зааж өгсөн? Хатуя багш. Гэртээ зурга зурдаг уу? Зурдаг. Юу зурдаг юм гэртээ? Би ангаас тэгээд би аав ээжээгээ зурдаг. Бас зураг зурсан байж тэгээ энэ зургад сайхан танилцуулчих. Мад наа тэ үүл. Зураг зурх гоё яадаг уу? Гоё яадаг. Хүүхдүүдээ та нар гоё зураг зурдгийг болоорой. Намаг бүрвач энх нам уу гэдэг би орос 3-2-3 зурдаг. Хэдэн наснаас хойш зураг зурдаг болсон бэлээ? 5 наснаас хойш зураг зурдаг болсон. Өнөөдөр ямар зурагаараа үзэсгэлэнд оролцож байгаа? Саран дээр сууж байгаа охин. За, их гоё зураг байна шүү дээ, тийм ээ. Чи юу бодож энэ зургийг зурсан юм? Саран дээр суугаад хөвгөн тоглож байгаа саран уйрж байгаа. Зурсан зөндөө зураг байгаа юу? Зөндөө байгаа. Зургуудаа хэрэг хадгалж байна. Зөндөө удаа хадгалж байна. Ээж аав нь зураг зурхад нь хэрэг дэмжиж байна. Дэмжиж байгаа. Би яст мэлхий зурсан дээр нь ингээ бээрээ ингээ норгож байгаа тий. Будгаа их авч байгаад ингээ цацсан. Зураг зурхыг хэн зааж гисэн чамд? Надад. Би багаас өөрөө зурсан гэхдээ багш надад зарим мэдхгүй юм дээр зааж гисэн. Ямар зураг зурх дуртай юм? Би өөр хүмүүстэй зур. Том болоо ямар мэдрэгчтэй олмор байна? Том болоо загурамсагч эмч. Тэгээд зураг зурдаг юм болох. Намайг ихчээс гэдэг 6 настай. Өнөөдөр хэдэн зургаараа үзэсгэлэнд оролцож байгаа? 5 зураг. Ямар ямар зураг зурсан юм? Ястрики. Эхэ, ивэхэ. Зураг зурх гоё юм уу? Гоё. Чи хасан төрлөөр зурсан байж тээ. Усан будаг, палмастер, баримлын шавраар тийм ээ? Аа. Алингаар нь зурх дуртай юм. Палмастер. Чамд өнгө өнгөө олон палмастер байдаг уу? Байдаг. Юу зурх дуртай юм чи? Уралдаан машин. Зургуудыг чинь хараад ээж авч юу гэж хэлдэг вэ? Гоё юм. Тэр чи бүр зураг зурх дуртай байдаг уу? Жохон дуртай. Намайг Арис гэдэг. Намайг би 4 настай би яс мэлхий зурсан, бас туулаа зурсан, лоун зурсан. Зураг зурх нь хүүхдийг хөгжүүлэх аргуудын нэг бөгөөд өөрийн бодол санаагаа зургаар илэрхийлэх нь хүүхдийн сэтгэх чадварт сайн нөлөө үзүүлдэг байна. Манай Мудра Арт Клуб нь
2014 оноос эхлэн үйл ажиллагаагаа эхэлсэн. А тэгээд 3 дахь жилдээ 2016 онд Мөдр Арт 3 үзэсгэлэнгээ гаргаж байна. А жил болгон уламжлал болж байгаа. Энэ удаагийн үзэсгэлэн маань болохоор Мөдр Артын жаргалтай хүүхдүүд гэдэг онцлог нэртэй. Яагаад гэвэл хүүхдүүд болохон зураг зурж байхдаа маш жаргалтай байдаг. Тийм болохоор үзэсгэлэнгийнхаа нэрийг Мөдр Артын жаргалтай хүүхдүүд гэж нэр өгсөн. А Мөдр Арт гэдэг маань ямар нэр утгатай юм бэ гэж хүмүүс гайхаж байгаа. Энэ болохоор нөгөө бурхны одоо мутар гэсэн утгатай. Тэгээд мутрын урлаг гэсэн одоо монголчлох юм бол тийм утгатай нэртэй юм байнамаа. Эдний насны хүүхдүүд танай клубт хичээлж байна. А манайд болохоор одоо 3-аас 12 насны хүүхдүүд хичээлж байгаа. За 20 гаруй хүүхдүүд бол энэ хүү одоо клубт хичээлдэг. За хүүхдүүдийнхаа зурсан чөлөөт сэтгэлгээний маш олон зургууд та бүхэнд дэлгэн тавьсан байгааг харж байна. За мөн өнөө малыг одоо үзэж сонирхж байгаа үзэсгэлэнт маань үзэж сонирхж байгаа хүүхдүүдэд бас зургийн сайхан талтыг гаргаж өгсөн байна. Зохион байгуулагч клубын зүгээс та бүхэн ч гэсэн харж байгаа хүүхдүүд маань өөрсдөө зураг зурхыг хүсдэг. Тийм учраас чөлөөт сэтгэлгээний хөгжүүлж та бүхэн ч гэсэн хүүхдүүдэд зураг зурдаг болгоорой гэж хэлэх гээд энийгээр өнгөрсөн хүүхдүүд ч гэсэн яаж зүгээр ахав зураг зураад ээж аавтайгаа нэгэн өдрийг сайхан өнгөрүүлж байгааг та бүхэн харж байна. Сайн зураг зурх гоё юу? Цэцэрлэгтэй хэн зураг зурдаг баг тийм ээ? Би цэцэрлэгтэй хэн зураг зурдаг? Би байгалийн зураг зурдаг. Аа, за одоо ямар зураг зурсан юм? Баяртай багштай шүү. Аа, энэ нь шүү тийм ээ, солон зурсан юм уу? Зургийн үзэсгэлэн хэр таа мэдчихэ. Үнээр гоё. Хүүхэд бүгэн ингэж зураг зурсан байгаа нь хар гоё. Аа, чи яаж зураг зурдартай юу? Энэ гай зургийн хэсэл дэлгэж тавиад директор нь өнгөрч байгаа хүмүүс бол өөрөө дуртай зургуудыг зурж байгаа юм биш үү? Тийм. Бая санагдаж байна уу? Бая санагдаж байна. Хүүхдийн баяраараа яаж баяж үү? Хүүхдүүд өөрсдөө дуртай зургийг хийж байна. Хүүхдүүдийн өнөөдөр болж байгаа 6 сарын өмнө сайхан мэдээлэлээрээ зургууд хэрэг таалагдаж байна. Надад энэ зургууд амар их таалагдаж байгаа. Анда жоо хүүхдүүд зурсан байж тээ тийм ээ чам шиг. Чи яаж гой зурд юм бэ? Юу зурж байгаа? Би хоёр хүн зурж байгаа. Аа, юу голтой зурд юм? Гэрэн би дандаа хүн зурдаг. Инээц баясгалантай л хүн зурдаг шүү дээ. Зургийн дугуйланд явдаг уу? Үгүй. Ээж аваа зургийн дугуйланд явмаар байна гэж хэлчихсэн үү? Хэлчихсэн. Аа. Ээж аав нь юу гэж байна? Ээж аав зунаас ихээл явуул хэлчихсэн шүү дээ. Аа, чи энэ зургийн дугуйланд явмаар байна уу? Явмаар байна. Аа. Өнөөдөр хүүхдээ баярлахаар сайхан баярлаарэ. Хүүхдүүд бүтээлдээ дуртай амтнаа. Төсөөллийн ертөнцөө, байгаль дэлхийг, гэр бүлээ, хайртай хүмүүсээ дүрсэлсэн байлаа. Бага насны хүүхдийн насны онцлог нь аливаа зүйлийг төсөөлөн бодох чадвар нь өндөр түвшинд байдаг тул энэ чадвар дээр нь тулгуурлан зурх авьяасыг нь хөгжүүлдэг байна. Хүүхэд олгон зурх дуртай болохоор ер нь авьяасгүй хүүхэд гэж байхгүй. А бид энэ хүүхдэд болохоор зурж чадчих, чадахгүй байх гэж эрт дүгнэх гээдээ. А боломжийг бид нар олох хэрэгтэй. А манай хүүхдэд болохоор бүх төрлийн одоо зургийн хэрэгслэр зурдаг. Одоо Мөдр Артын маань онцлог гэх юм бол бүх төрлийн зургийн хэрэгслүүдийг хүүхдэд таниулах, тэднэртэй танилцуулах, тэдрээр уран бүтээл хийхэд сургадаг, дадуулдаг. Сэтгэл хөдлөлийн их өргөн байх шиг байна л да. Хүүхдүүдтэй ер нь ямар төрлийн одоо сэдвэртэй зураг зурулахыг зорддог. Хүний ертөнцийнхээр байгаа бүхий л зүйлсийг танин мэдүүлэх гэж одоо танин мэдхүүг ин хөгжүүлэх гэж одоо бүх сэдвээр л зурулахыг хичээдэг. Ямар сэдв үлдээхгүй байхыг л хичээдэг. Гэхдээ мэдээж бүх одоо сэдв бол аз жаргалтай сэдв байдаг. Өнөөдөр хүүхдүүдэд бас үзэсгэлэнгээ гаргаж ийн үнэмлэх батламж аваад байсан уу? Энэ ямар учиртай? За энэ үнэмлэх батламж бол бас хүүхдүүдэд бас урамшуулах гэж тий. А дээрэс нь бас дурсгалтай гэж батламж болон үнэмлэх олгож байгаа. А манай Мөдр Арт клуб маань мэдээж өнөөдөр клубын хэмжээнд байгаа ч гэсэн магадгүй бид нэр Мөдр Актим болж магадгүй. А тэгээд ирээдүйн одоо Актимийн гишүүдтэй одоо гишүүний үнэмлэх гаргалж ийн гэсэн үг л тий. Одоо Мөдр Арт клубын гишүүн болсныг нь одоо баталгаажуулж бид нэр үнэмлэх олгодог. Одоо бүх өөрхөн Монголын үрс бүгдэнд нь одоо их үрсийн баяраараа маш сайхан аз жаргалтайгаар эцэг эхчүүдтэйгээ гэр бүлтэй хайртай хүмүүстэйгээ хамт одоо тэмдэглэн өнгөрүүлээрэ гэж хүсье.
хүүхдийг зурсан зургаар нь түүний дотоод сэтгэлийг мэдэрч болно гэдэг. Муудра арт клубын жаргалтай хүүхдүүд уран зургийн үзэсгэлэнд олон арван хүүхдүүд бүтээлээ тавьж, авьяасаа хөгжүүлж, цаашид олон олон зураг зурх урмын үгийг багш эцэгээсээ авч хүүхдийн баяраа онцгой дурсамжтай тэмдэглэн өнгөрүүлж байна.